За тэгэхээр хүүхдийн мөнгө 100% өгөхө болж байгаа юм байна. Тэгэхээр энийг 9% хэмнснээр ер нь яг хэдийг хэмнэх гээд байгаа юм бол ер нь энэ хүүхдийн мөнгө өгснөөс нэг эдийн засаг ядуураал, эдийн засаг муудаад байгаа юм байхгүй шүү дээ. Бид нар чинь баялгаасаа одоо иргэддээ хүртэе гэсэн ийм л одоо зорилгоор анх энэ мөнгө санаачлагдчихсан. Ер нь Монгол улс чинь авилгач хулгайчтаасаа л болж ядуураад байгаа шүү дээ. Бидний байнга жишээ авдаг орнууд байна. Манай улсын их хурлын гишүүд туршлах судална гэж бид нар ичгчгөө хичнээн олоолаа байнга явдаг. Одоо Норвег байна, Австрали байна. Яаж энэ баялгаасаа иргэддээ түгээдэг юм бэ гэж зөндөө судалдаг шүү дээ. Хүний хөгжлийн сан, энэ ирээдүйн сан. Энэ зүйлд чинь л ерөөсөө хүүхдүүдэд мөнгө өгч байгаа. Бол ирээдүйн боловсралт нь өгдөг. Энэ бол халамжийн мөнгө бол биш байхгүй юу? Энэ чинь баялагтай орнууд баялгаасаа иргэддээ өгж байгаа л мөнгөний хэлбэр. А энэ хүүхдүүдтэй мөнгө өгдөг, гэр бүлийг дэмждэг, энэ одоо тэр бидний байнга жишээ авах дуртай газрууд чинь төрөөс нь тэр бомтнууд төрдгөө л багхгүй юу? Төрөөс нь тэр алгаархууд нь төрдгөө юм. Аль болохоор байгаа бүх юмаа л хүүхдтэй гэр бүлд өхийг л хичээдэг ийм л бодлоготой улс орнууд. За нүүрсний хулгайчдын орлого хэдэн зуун тэр бомт хүрсэн гэл ичгчгүй чуулган дээр та нар хоорондоо ил хэрэлдэж л байдаг шүү. Тэгэхээр энэ нэг 9% хэмнснээр юу хэмнэх гээд байгаа. За та нар сонгуулиас санал авах гээл тараасаа хавтгаарсаа халамжаас л энэ улс орон ер нь сүрж байгаа шүү. Хүүхдийн мөнгнөөс болоод байгаа юм юу байхгүй. За яг хуу энэ дагалт хууль дээр энэ хуулиа засаж орж ирж байгаа нь яг нэг талаасаа бол нөгөө үндсэн хууль зөрчихгүй болж байгаа юм байна. Нөгөө талаасаа бид нарын нөгөө Монгол улсын баялгаасаа хүртэх энэ концепц чинь л шууд нуран унжаага байхгүй болж байгаа байхгүй. Бид нар чинь баялгаасаа хүүхд болгондоо үгэ. Тэр үедхэ бид нар тэтгүрийнхаа тэтгэр авахч болгондоо баялгаасаа үгэ гэсэн ийм тэтгэрийн шинжлэлийн бодлого ярьдаг штэ. Тэтгэр авахч болгонд нэг суур мөнгө энэ баялгаасаа өгөө гэж ярьдаг. Нөгөө ирээдүйн өв сам ман энэ бүх юм чинь байхгүй болж байгаа байхгүй. Бүгдийн цөлмөө цөлмөл дусчихж байгаа. Уул уурхайн бүтээгдэхүүн ийм өндөр үедээ л бид нар энэ сандаа мөнгө хадгалж энэ сандаа байгаа мөнгөөр энэ үр хөвгтүүдтэй л өгсөв. Ер нь бол энэ хүүхдийн мөнгө шалгуурууд нь их зөв гарсан юм л да. Энэ бол гурван шалгуур байсан. Нэгдүгээр хүүхэд завсардахгүй байх ёстой, хоёр төр товлын вакцина хийлгсэн байх ёстой, гуравт гэртээ хүмүүждэг байх ёстой. Энэ шалгуур гарснаас хойш ерөөсөө хүүхдөө сургууль завсардах нь багассан. Гэртээ хүмүүждэг болсон. Тэр хүүхдийн мөнгө авах гад гэртээ хүүхдүүд хүмүүж гин. За вакцинда хамрагддаг ус ингээд маш сайн талууд байгаа шүү. Тийм учраас одоо энэ асуудлууд чинь дахиад одоо байхгүй болох нэ. Тэгэхээр би бол энэ дээр нэг тодорхой санал хэлмээр байна л. Бид нар одоо олон хүүхдтэй гэр бүлийг дэмжиа гэж байнга л ярьдаг. Яг яаж дэмжих гээд байгаа юм бэ гэхэд байхгүй учраас бид нар гэр бүлийн хуулийг дандаа буцаадаг шүү. Тэгэхээр нэг хүүхдтэй хүн тэгвэл тэр 20 мянгаын үгэ. А хоёр хүүхдтэй айлд тэрийг хоёроор үржүүлээд нэг хүүхэд нь 40 мянга авах. Гурван хүүхдтэй айлд энэ нэг хүүхдэд оногдох мөнгө нь одоо 60 мянга ингээд 380 мянга ингээд аваа. Дөрөв хүүхдтэй хүн дөрвөөр үржүүлээд ингээд гэр бүлийг дэмжил та. Ер нь Монголын гэр бүлийг яаж дэмжицээ? Энэ олон хүүхдтэй ээжүүдийг ер нь яаж дэмжицээ? Нэг одон л өгдөг штеп. Тэгэхээр бусад орны туршлага байна. Одоо бол Унгар бол шууд 3 хүүхдтэй 117 мянган евро өгж байна. За Орос, Хятад гээл манай хөрш орнууд ч гэсэн бүгдээрээ л тусалж штеп дэмжиж байна олон хүүхдтэй айлуудад. Ер нь бид бол дэмжихгүй л байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол бид нар ингэж шууд энэ зүгээр халамж маягаар болгож болохгүй маа. За бүртгэлгүй мөнгө бол байгаа. Энтэйг л ажиллах хэрэгтэй. Сая манаас хэд хэд их хурлын гишүүд хэлж гээ. Бүртгэлгүй мөнгө чинь өөрөө дотоодын нийт бүтээгдэхүүний 30% болчиход байгаа. За найдугаар микрофон дээр хариулъя. За асуултанд хариулъя. Хүүхдийн мөнгө 91% нь өгнө гэдэг эргэжлийн 23 оны төсөв дээр 1 их найд 394 оны 6 тэрбум төгрөгийг бид 2023 оны төсөвт дээр бол тусгаж оруулж ирсэн байгаа. За 100% хүүхдийн мөнгө олгож байгаа олгоно гэвэл 1 их найд 532.5 тэрбум төгрөг болно. Тэгэхээр энэ хоёрын зөрүүгээр 137.9 тэрбум төгрөгөөр олгоор хэлэл хүүхдийн мөнгө уурч орж ирж байгаа. За яг ер нь бол бид ийм л бодлого барьж байгаа.
Яг 91 гээд бид нэр 9% нь өгнө өгөхгүй гээд ер нь орлогын төгшөөрөл гэдэг нэг юм байна. За ерөнхийдөө бол ингээд за одоо би төрөө зас жишээ татаад хэлсэн 10 сая төгрөгийн цалинтай хүн, сая төгрөгийн цалинтай хүн адил төрлийн татвар төлөөд байна. Сая төгрөгийн цалинтай хүн ч хүүхдийн мөнгө адилхан аваад байна. 10 сая төгрөгийн цалинтай хүн ч адилхан аваад байна. Энэ ер нь орлогын төгшөөрөлтэй зөв үү гэдэг энэ үнцгээс бол гараад ерөнхийдөө бол бид үнэхээр болцоотой хүмүүсүүд нь хүүхдийн мөнгнөөс татгал заачаа болцоотой хүмүүсүүд нь хамт илүү одоо татвар төлөх нь зөв юм аа гэдэг ийм байдлаар бол засгийн газар дээр бодлого яригдаж бол төсвийн төсөлтөд тусгаж бол энэ асуудлыг бол оруулж ирсэн байна. Энэ бол орлогын төгш хуваарлт гэдэг юм бид анхаарахгүй бол сая төгрөгийн орлоготой хүн адилхан 10 сая төгрөгийн цалинтай хүн адилхан. Тэгэхээр энэ дээр бол жоохон ялгууртаа хандъя гэдэг ийм байдлаар бол бодлогыг оруулж ирсэн байгаа. За далд эдийн засгийн хувьд бол зөв янз бүрийн тоонууд бол байгаа. Албан бол албан бос байдлаар яг статистикээс бид нар бол яг албан ёсны мэдээлэл үнсийн статистикийн газрын мэдээлэлд үндэслэж тооцдог зүгээр. Статистикийн газрын тооцсноор бол далд эдийн засаг бол нэг 9.2-аас 15.7% байна гэдэг ингэ тооцсон. Далд эдийн засаг бид нар гол хаана байна гэхээр одоо бидний харж байгаа яг уул уурхайн бүтээгдэхүүнүүдээр далд эдийн байна. Үнэхээр бидний тооцоод дэлхийн зах зээлийн үнээр бол юм гаргаж чадчихэв үгүй юу? Бас энэ бид нэ хангалттай татвар авч чадчихэв үгүй юу? Хоёр дахь нь үл хөдлөх хөрөнгө төр байгаа. Бид бол үл хөдлөх хөрөнгө төр бол үнэлгээний асуудлууд байгаа. Тэгэхээр бид далд эдийн засгийг бид нар тэмцэнгээ захиргаалттай аргаар байна уу? Энэ дээр бол бид хатуу арга хэмжээ аваад явахаас илүү бид нар бүртгэлээ сайжруулъя гэдэг арга хэмжээг өөрөө сүүлийн нэлээд олон жил яриад энэ бүртгэлээ хэмжээгээр бид ил тод болгоно, үнэлгээг нь бол адил болгоно. Энэ үрэндэл бид далд эдийн засгийг бууруулна гэдэг ийм байдлаар арга хэмжээнүүдийг аваад төсөв дээр бол бид нэр өнгөрсөн жилээс эхлээд далд эдийн засгийг бууруулах зорилгоор нэг 200 тэрбум төгрөгийн нэг бол бид биелүүлээд ер нь бол бид нар мэдээллийн цахимжуулах хүрээндэл бид далд эдийн засгийг бууруулж ийм хэмжээгээр бид орлогоо нэмэгдүүлнэ гэж ингэж тооц тусгасан байгаа. За өсөө хурлын дэд дарах султангийн одонт бай султаа татруулъя. За би тэр орлогоос одоо өндөр орлоготой хүмүүсээс татвар нэмэх тансаг хэрэглэнээс татвар нэмж авдаг бол энийг бол би дэмжиж байгаа. Яруус улс орнуудад байдаг л юм. Энийг бол одоо татврын бодлогоор хязгаарлах, багасгах, тэгштгэгч гэдэг юм уу тодорхой хэмжээний ийм бол зөүлүүд бол байд юм уу. Энийг бол би дэмжиж явж байгаа. А гагцхуу би нөгөө асуугаад байгаа минь бид нар байгалийн баялгаасаа нөгөө хүний хөгжлийн сангаас хүүхэд бүрт тэгш хүртээдэг болый. Тэтгэврийнхэнд нэг тэгш хүртээдэг болый гэдэг нэг юм тэтгэврийн шинжилгээний бодлого яриад байгаа ш. Ийм юм ер нь одоо танаа сангийн ам дээр ер нь яригддтив юм уу? Цаашдаа бид нар одоо энэ байгалийн баялгаасаа ард иргэдтэй ингэж хүртээж явах юм уу? Эсвэл бүр болчихж байгаа юм уу? Бид нар тэтгэврийн шинжил дээр зөндөөл ярьдаг шүү дээ. Тэтгэврийнхэндээ ядаж нэг юм одоо тэгштгсэн юу үгийн хоёр дахь үе нь хүмүүс татвараа ав нөгөө тэтгэврээ авна гурав дахь нь одоо юу гэдгийг сайн дурынч гэдэг юм. За Ганбатар намайг хариулч 80. За нэмэлт тайлбар хийлээ. За байгалийн баялгаас хуваарлт гэдэг ер нь бол ийм түүхэн бол юм шүү дээ. Хүүхдийн мөнгийг эхэлж Монгол улс өгдөг болохдоо яг ийм зорилгоор өгсөн шүү дээ. Ер нь бол ингээд өнөө өсөлтөөс бий болсон байгалийн баялгаас өргөдөдөө өгё гэд. За бүр яг тухайн үед бол шийдэхтэй. Уул уурхаагаас орж ирж байгаа орлогоос өндөр үед нь өгөөд буурсан үед нь энэ бол зогсноо. За ингэж эхлээд явж байгаа сүлдээ энэ бол байнгын болцсон. За ингээд ерөнхийдөө бол сүлдээ бол энэ чинь Монгол Улсын хөгжүүлэг сангаас ингээд сангууд руу явжгаад тэ сүлдээ энэ бол байнгын шинжээр тоолж ял улсын төсөөр орж ирсэн. Бид бол энэ оны хувьд бол за энийг бол бид нэр байгалийн баялаг гэдэг шин чанартай ихнээсээ гарсан учраас энийг бол бид нэр бас хоригтл үсэх зүй юм а гэдэг байдлаар энэ оны төс 22 оны төсвүүд дээр бидний эрдүү сонтой үед хоригтл руу явуулах гэж үзсэн. Гэтэ үнэхээр хэрэгжилтэн дээр энэ мөнгө бол хоригтл үсэхдэггүй юм байна. За усын хурлын гишүүн тогмдын дор чанд асуулт асууна.